25 дуусан хүлээ 10 мянган нэвтрүүлэг хэлж байна. Энэ удаагийн 10 мянган нэвтрүүлэг маань цахилгаан тээвэр компанитай хамтран бэлтгэж байгаа. Бидний мэддэг троллейбус, бидний жаахан байхдаа зорчлог байсан троллейбус нь шал өөр болж, Монгол хүний уруханаар бүтсэн JE800 хэмээх хинхүү сайхан тогтхтой троллейбуснаас энэ удаагийн 10 мянган нэвтрүүлэг явагдана. Троллейбус бол хамгийн хямд төсөр тээврийн хэрэгсэл. Нэг удаа зорчиход 100 төгрөг. Ард түмний амьдрал ямар байгааг энэ троллейбус дотроос мэд боломжтой байхаа гэж бодлоо. Ингээд авторуудын ордоос дөнгөж хөдлөж чинь ихний зорчид одоо орж ирлээ. Өдөр хүлээж ээ. Ихний орцогш, танд зэнэр юм бэ? Эрдэнэ амжилмаа. Эрдэнэ амжилмаа. Хаа өгч ээ. Хүнтэй уулзах гээд спортын дүү ордоо байхгүй. Дарахгүйд явж байна. Өдөртөө энэ троллейбусаар хэдэн удаа зорчдөг вэ? Өдөр болгон зорчдөг шүү дээ. Өдөр зорчдөг. Энэ 10 төгрөг бичвэн маяг гэх юм бол чи юунд зориулах вэ? Хүндэтгэж байна уу? Мэдээж хэрэгтэй юмд бол зориулна. За чи юу хэрэгтэй? Жишээ нь автобусны мөнгө тэгэл. Үрд жаад. Мөнгө гэж тийм байна. Одоо 1000 төгрөг байна вэ? Одоо 1000 гаруй төгрөг. 1000 гаруй төгрөг байна. Сурал төгсөх чинь ерөнхийдөө 7 хоногийнхаа хэрэглээнийх мөнгө нь хинээс авдаг байна. Ээжээсээ? Ээжээсээ авдаг. Энэ 10 төгрөг бичвэн маяг гэх юм бол юунд зориулах? Яг үнэхээр хүндэтгэж байгаа байх л чи. Би юу? Автобусныхаа мөнгө хэрэглэнэ. Автобусныхаа мөнгө зарцуулна. Гэтэ хадаас 1500 төгрөг байгаа юм тийм үү? Ам бол хэдүүлээ вэ? Ам бол 3 л. Ээж чинь сарын орлого хэд вэ? Манай эрт төгрөг авдаг. Төгрөгийн мөнгөөр л явдаг юм тийм үү? Автобусныхаа. За за за. Энэ 10 төгрөгийг чамнаа гэдгсэн дээр эсвэл магадгүй төрлөмс дотроо өөр хүн төгсөн дээр юу гэж хэлчихэ? Магадгүй надаас илүү юм дутагдаж өгч байгаа юм гэж магадгүй тийм үү? Магадгүй тийм үү? Аа. Тэгээд өөртөө л мэдэн шүү дээ. Өөртөө л мэд. За за анаас 1500 төгрөгтэй ямар ч хэсэн зарах газар очих юм чинь 10 өдөр би өөртөө үлдээлээ. Хүлээж байгаа юм биш үү? Харамстай байна. Газар олсон. Баярлалаа. Одоо энэ цаг үед бол их юм. Энэ 10 өдөр би тань маяг гэх юм бол юу зориулах вэ? Хүлээж байгаа юм байна уу? Хүлээж байгаа юм байна уу тэнд? 10 өдөр. Мөнгө хэрэгтэй шүү дээ хүн. Хэрэггүй юм гэж байхгүй зү? Тэгээ өөр нэг юм дүүсэй гэж бодчих. Тэгээ мөн дөрвөн гэж байхгүй нар мөрөнд тань маяг гэх юм бол юу зориулах вэ? Үтгэж тах юм байна уу? Би юу? Охиндэл зориулах. Охиндэл зориулах. Охин яас юм? Зүгээр яг төдөө сургуульд байгаа юм чи мэдээж гişээл номд нь ч юм уу тий. Тавар ажилладаг уу? Мас хийдэг. Сарын цалин хийдэг байх. Сарын цалин 100 тий. 100. Амьдрал нь хөрөлдөж гин үү? Яах тий. Амбал хөтөлөө бай. Амбал дөрүүлээ. Энэ 10 төгрөгийн тань маяг гэх юм бол юу зориулах? Яг үнэхээр яг тодорхой шалтгаан байвал үнэхээр энэ чинь үнэтэй шалтгаан бол би шууд маяг гэдэг өглөө. Одоо яг тийм шалтгаан гэж хад юу? Алга өөр хин нэг нэг гэсэн. Энэ троллейбус өдөртө хэд удаа зорчдөг вэ? Хаяал бих тогтоо үедэл зорчдөг. Яралтай үедээ тий, нэг ярамгүй үедээ тий. Яралтай үедээ тэгэл голдуул тэгэл мэхрэжлэвчтэй. За за баярлалаа хүмүүс 60 мөнгө бүрт үлдээлээ. Амьдралын утга учир мөнгө гэдэгтэй санал нэгддэг юм аа. Сүмэн үү? Тогтоо зорчих нь үү та? Аа? Тогтоо зорчих нь үү? Хаа өгч нь? Аа, гэрлүгөө явчих. Гэрлүгөө явчих. Гэр нь хаана вэ? Яарм. Яарм. Яарм энэ 6 номер их штэ. За 120 л очоод тэндээс их дамжих нь үн тийм үү? Гүү би багшин дэд дээр боом. Багшин дэд дээр боом. Ер нь төрлөө бүсээ та өдөрт хэд удаа зорчдөг вэ? Би одоо өнөөдөр л төрчих юм. Энэ хэрэг юм гоо тань юм. Их мөнгө байлгүй яах вэ? Их мөнгө байлгүй яах вэ? Энэ 14 төгрөгийн тань маяг гэх юм бол юун зориулах вэ? Үтгэж тах юм байна уу? Яг ингээд л өгөхөд үү? А яах вэ? Амьдралтаа зориулна. Гэхдээ би өнөөдөр л авахгүй те. Одоо яагаад мөнгө дэг үн гэж байхгүй шүү дээ. Би яах надаг бүр ядарсан үн төлөхгүй. Таны цалин чи өнөөдөр болсон юм уу? Гүү цалин бодоод ба. Таны тэгвэл халаасан ч одоо хэдэн дөрөв байгаа нууц шул? 10,000 баг. Амьдрал мөнгөн дээр тогтдог гэхдээ та саналэгдэх үү? Амьдрал мөнгөн дээр тогтдог гэж санал нэгдэхгүй. Яагаад гэх юм бол хүн өөрснөө л ажил хийж чичээж байвал амьдрал бий болно шүү дээ. Тийм үү? Тэгэлгүй яах вэ? Өөрөнгө чиж бүтээвэл бүх зүйл бүтэн тийм үү? Баярлалаа. Өөрөө сэтгэлээр л бүтэж явж байвал тэгэл амьдрал бий болно шүү дээ. Баярлалаа. Гажигт үсэ. Ерхэд одоо троллейбуснд хүүхдүүд маань настай хүмүүстэй суудалт тавьж өгч байгаа хэвэндэ байна уу? Байхгүй шүү дээ. Байхгүй. Босоогоор л. Босоогоор л яа. Самано. Тогтоо зорчих нь уу та? Аа, тогтоо. Ахаа. Хаа уржлах хаа урж энэ та? Ави хот руу орсон та. А? Хот руу явж байна да цагдаагийн газар. Цагдаагийн газар ажиллаа тий. Тийм үү? Э? Ямар ажил гарсан бай цагдаагийн газар? Аа, гүний хүүхдийн сургалт юм хөсөлж байна. Хүүхдийн сургалт юм хөсөлж байна. Э.
Энэ тань авт хэрэг мөнгө вэ? А? Энэ тань авт хэрэг мөнгө вэ? А наадах ч мөнгө байлгүй хаа. Тийм үү. Энэ 10 мөнгө төгрөгийг бид энэ маягад өгөх юм бол юунд зориулах вэ? Наадах ч нөө. Яа та яхан хүүхдтэй тавиач гэн дээр зургийн нэг хоол унтай мөнгөнд л нэмэх юм даа. Тийм үү. Орой хөрөгчөнд нь хоол юм ах вэ юу? Агаа баг. Агаа баг. Та тэтгэрт үү? Тэтгэрт. Тэтгэрт болохоор чин троллейбусын дотор үнгүү зорчин гэсэн үг үү? Тэгнь. Үнгүү зорчин. Үнгүү зорчин. Тийм үү. Энэ 10 мөнгө бид энэ маяг гэдэг юм бол яг юун зориул гинэ? Та яг тодорхой шалтгаан хэлэх юм бол тэр чинь үнээр хүндэт шалтгаан юм бол би тань маяг гэж шууд өглөө. А яг хөө би сургуулийн 10 дугаар 11 дугаар ингээ охин тал аяч гэн та. 10 дугаарынхын охинд ямар асуудал гарсан бэ? А тэгээ зүрэ хэрэгцээтэй зарцуул байх. Тийм үү. А тийм юм ч гэж хэлэх ч юу ахав. Хэрэгцээ гарна гэх та. Юу юугүй бүр гал гарахч байгаа та айлхан асуудал үүсээгүй мэн тийм үү? Үүсээгүй. Үүсээгүй. Таны удаа халаасан ч хэдэн дөрвөн байна уу? Удшвал. А надад нэг 50,000 төгрөг байт. 50,000 төгрөг байна. Гайгүй байгаал юм байна. Сүлжээ асуулт. Амьдрал мөнгөн дээр тогтдогддтой та санал нэгдэх үү? А нэг тэгтэлгүй нэгдэлгүй яхав. Тийм үү? Тэр бол ойлгомжтой та. Аа. За баярлаа. За. Энэ настай хүнд суудлаа тавиад өгчөөч. Амьдралын утга учир мөнгө гэдгийг санал нэгдэх юм. За хөө хаур зорчиж байна. Одоо сургууль руугаа явж байна. Сургууль руугаа явж байна. Яасан бэ царай нэг л ургуур баг чинь. Ээж хараа өвдчихөөд манай охин бофиас хүүхдтэй байхгүй юу? За. Тэр нь одоо нэг ханаа төрчөөд гэрч байгаа. За. Тэгээ сургууль дээр очиж хүлээ авд юм өгөөд явж байна. Аав нь бас сургуультай сурдээ. Энэ жил төгсөх курс авъя та. Тэгэл битээрээс хоёулаа сурдаг болохоор жоохон тийм хэцүү юм л байна та. Тийм үү. Гэхдээ сайхан бахаа аваад хоёр болоод амьдрал төлөө тэмцэх тийм үү? Тийм. Ээж гэн би энэ яасан? Ээж орно цусаалдаад юу яцаа? Би царайн цаг хүзээ багш байхгүй юу? Тэгээ жоохон ядаргаанд ороод царай мөрөө зөхгүй гэртэ өвтж байгаа соёла. Хэрэг мөнгө байна чинь юу? Нилээх мөнгө шүү. Тийм үү? Оюутан хүнд гэр бүлээ. Одоо сургууль соёлтой яв, нүр хүүхдээ эм танд яв, хоолныхоо юм яв, нилээх мөнгө. Өнөөдөр оюутан хүний хувьд сэтгэл санаа өндөр байна. Энэ 10 дөрвөн чинь маягт гэх юм бол юу зорлох вэ? Хамгийн түрүүнд ээжтэй цулт үйлдүүлэх ядтай помдор өндөр охиндоос олдохгүй байгаа юм ийм наавна. Их хүний ээж нь биеийн тарвхан, их хүний хүүхэд нь бас жоохон тарвхан. За за, энэ 10 дөрвөн чинь маягт өгч. Энэ цахилгаан төвөр компаниас чамд өгж байгаа юм шүү. За, баярлалаа. Хөрх хөлөө, ээж охоо ёстой. Хөрх хөлөө чи их мөнгө юм а тий. Их мөнгө. За за, баярлалаа ажруулсан. Хэлсэн зүйлдээ зориулаарай. За, баярлалаа. Чи хар буух юм? Одоо би шивж багшин дэдэг. Багшин дэдэр бүх. Хорны дараа сүглэ зардмын нэвтрүүл гүнгээр дуусчихээн. Бидний мэддэг троллейбуснд хамгийн хэм төсөртэй унаа гэж боддог. Хамгийн тогтохгүй унаа гэж боддог энэхүү троллейбус маань одоо Монгол нүүр ухаанаар бүтээд үнэхээр тогтохтой сайхан болсон байна. Зурхт үзээд дуусансод тогтой санал дээр суугаад харин энэ төрлөөс зорчиж байгаа хүмүүс маань дээр үг шиг сандлынхаа порлоныг ухаад битгий байгаараа. Тэгэхэд хэлэхэд настай хүмүүстээ залуучууд маань суул тавьж өхөн ховорцсон бололтой байна. 10 минут төрөл өгөөр дуслаа. Дараа чинь бол хөөцлөө байж та. I don't know what to do with myself.